Чэ Батцар хөтлөлөгч асуулт асуув. Энд хоёр үйлдвэр технологийн парк хэрэгжиж штэ. Нэгдүгээр Багнуурын үйлдвэр технологийн парк буюу Улаанбаатар хотоос одоо хөрөнгө санхүүг шийддэг. Нөгөөх нь болохоор Эрдэнэс үйлдвэр технологийн парк гэдэг. Тэгэхээр хоёулангаас би дахиад тодорхой асууя. Хинийн яг хэрэгжүүлэхээр сая манай Багнуурын үйлдвэр технологийн паркын захирал маань болохоор Эрдэнэс Монгол группийн ажлыг урдаас нь тайлбарлаад байгаа юм. Яг хэн хэрэгжүүлэх юм бэ? Ямар шийдвэр гарсан юм бэ? Тэзүү батлагдсан гэж яриад байна. Нүүрс химийн үйлдвэрлэл дээр хагас коксцсон буюу одоо хөх нүүрсийг үйлдвэрлэх процедурыг энэ дээр хийх гэж байгаа мó, хийхгүй мó? Өмнө нэг батлагдсан тэзүү байгаа Эрдэнэс Монгол дээр. Энийг дахиад шинжилээ сая тэзүү батлагдсан юм уу? Хоёр дахь асуудал нь энэ хоёр давхцал дээр чинь хүний нөөцийн бэлтгэл байгаа мó? Одоо өөрөөр хэлбэл зарим үйлдвэрлэл технологи дээр яг нэг үеихэд хувийн хвшил одоо Монгол ажилчид олдохгүй менежменттэй баг Турк хятадуудаар хийлгүүлэх гээд байгаа энэ тохиолдолд та нар өнөөдөр яг хүний нөөцийн бэлтгэл байгаа юм. Ямар одоо хүний нөөцийн бэлтгэлийг хангаж энэ дээр төсөл дээр танилцуулж байна вэ? Хоёр дахь юм би сая дахиад даваадлаа оруулагчаас асууя. Энэ жил бүгд 8 хятад ард улсаас нүүрсийг хөх нүүрс буюу хагас коксыг авсан. Энэ жил гэдэг маань 25-аас 26 оны үлийг хачааллыг ярьж байна. За 26-аас 27 оны үлийг хачаал сая та ярьлаа. Хувийн хвшил оролцуулж болно гэдэг чинь өмнө та шууд хятад руу тендер зарлаа хятад авсан юм уу? Энэ жил шууд нийтлэлтэй тендер зарлах гэж байгаа юм уу? Энэ хоёрын ялгааг та нар хэлээд өгөөч. Сая энэ жил бол хувийн хвшлээс авна гэж ярих шиг боллоо. Хувийн хвшилд яг ийм хөхнөөс үйлдвэрлэж байгаа ийм практик байна уу? Бас хий гэсэн ийм газрууд байгаа мó. За 3 дахь асуулт маань нүүрс химийн үйлдвэрлэлд ирэхээр хагас кокс нүүрсийг эргэдэхээс илүү энэ жилд бидэд хамгийн их ашиглагддаг нөгөө 2500 гаруй одоо уурын зүх гэж ярил л да. Нөгөө дулааны их усүрүүд байгаа 0.1-ээс 6.8 мегаватт хүртэл хүчин чадалтай. Эдэрлүгэ шилжилт рүү явахаар энэ хөх нүүрсний чинь нийт хэмжээ хэд болох юм? Манай үйлдвэр технологийн паркуудын аль дээр нь яг ийм тооцоол байна вэ? Энэ жил бид нар чинь зөвхөн одоо ахуй хэрэглээндээ 350 мянган хөх нүүрс хэрэглэсэн шүү дээ. Тэгэхээр нэмээд энэ 2500 одоо жижиг үйлдвэрлэл эрхэлдэг 0.1-ээс 1 мегаваттын хүчин чадалтай нөгөө уурын зохнууд чинь хөх нүүрс хэрэглээд эхлүүл нийт хэмжээ нь хэд болох юм? Энэ тэгээд цэдүүн дээр яг тодорхой дүн байна уу? Дээрэс нь яг энэ нүүрс химийн үйлдвэрийг 100% улс хийх гэж байгаа мó? Хувийн хвшилтэй хамтрах гэж байгаа мó? Хамтрах бол хэдэн хувийн хувийн хвшил хэдэн хувийн улс хийх юм бэ? Яг тэрийг нэг тодорхой юм 5 юм тодруулаад өгөөч. За даваадлаа. Батцар төлөөлөгчийн асуултанд хариулъя. Цэг дарга нэгдүгээр оруулагч даваадлаа. За юун дээр манай Мөнхбаатар дарга чойжл одоо үйлдвэр технологийн парк ажил нэмэлт детальны юмнууд дээр нэмээд тайлбар өгөөрэй. За яг нэг 2026 оныг бид нар бизнес эрхлэлийг дэмжих жил болгон зарсантай холбогдуулаад хоёр төрлийн одоо хууль нийцүүлээд бодлого гарч байна. Нэг нь болохоор бүх төслүүдэд урьдчилгаатай явуулъя. Урьдчилгаа төлбөр нөгж явуулъя. Хоёрдугаарт нь хууль заасны дагуу дотоодын аж ахуйн нэгжүүд тендерт оруулахад давуу өрх байдаг тэр заалтаа ашиглаж үнэлгээний орон дээр явъя гэдэг ийм бодлогын хүрээнд зүгээр дотоодоос нийлүүлэх бодлогын дэмжиж гэж. Тэгэхдээ өнөөдөр Монгол улсын хэмжээнд хөх нүүрс нийлүүлэх үйлдвэр Монгол улсад бол байхгүй. За энэ бол миний ойлгож байгаагаар Эрдэнэс үйлдвэр технологийн парк нь төр үеийнхний түншлэлээр хэрэгжүүлнэ гэж би ойлгосон. Тэзүү сая шинжлэгдээд бол батлагдсан 3 үе шаттай Багнуур дүүрэгт 1-р үе шатанд бол хөх нүүрс, 2-3-р үе шатанд бол цаашид одоо түш болон бусад одоо бүтээгдэхүүнүүдийг нүүрснээс гаргаж авахар ийм үе шаттай төслийг тодорхой хэмжээний зардлыг equity finance буюу 15% бол Эрдэнэс Монгол групп санхүүжуулахаар бусад хувилбаруудын өөрснөө хувийн одоо компани санхүүжуулаад ингээд явахаар ийм нөхцлөөр тэзүү бол боловсруулагдаад дууссан гэж бол ойлгосон. Тийм учраас Улаанбаатар хотын зүгээс ирээдүйд Монгол улс дотооддоо нэмэн өртөг шингээх үйлдвэрлэлээ явуулах. Ялангуяа Монгол улс чинь нүүрсээр ихийн баян улс. Тийм учраас бид нар энэ нүүрс химийн цогцлбор үйлдвэрийг бол бодлогоор дэмжих хэрэгтэй гэж харж байгаа. Ийм учраас бид нар энэ хөх нүүрсийг
худалдан авах тендер зарлахдаа түрүүний ирсэн энэ жилийг бизнес эрхлэлтийг дэмжих жил болгонтой уялдуулаад зарсантай холбогдуулаад дотоодын аж ахуй нэгжид давуу оноо олгохоор ийм нөхцөлтэй зарлах ийм бодлого барьж байгаа гэж бол хэлсэн. Цаашдаа бол дотоодын үйлдвэрлэлийг бол дэмжиж ингээ явж байгаа. Гэхдээ энэ үйлдвэрлэлийн төсөл маань өөрөө тодорхой хэмжээний хугацаа хэрэгтэй. За нүүрсний тээвэр мэдээлэл дээр Мөнхбаатар дарга, Чойжил дарга нарийн тэзүүн дээр мэдээлэлүүд нэмээ явчих. За Багнуур үйлдвэр технологийн паркийн зохицуулагч Чойжил Бацраг төлөөлөгчийн асуултанд хариулъя. Эрдэнэс үйлдвэр технологийн парк гэдэг нь Эрдэнэс Монгол группийн охин компани. Эрдэнэс үйлдвэр технологийн парк дээр ганцхан Багнуур биш, Дархан, Эрдэнэт гээд Бор өндөр гээд бүх паркууд төвлөрч байгаа. Тэгээ паркуудын тусгай зөвшөөрөл нь Эрдэнэс үйлдвэр технологийн парк дээр гарах учраас дахин одоо нийслэлийн Багнуур үйлдвэр технологийн парк компанитай ижилхэн нэртэй ийм аж ахуй нэгж бол бий болохгүй. Эрдэнэс үүдээ дээр засгийн газраас тусгай зөвшөөрөл авах юм. Өшөө таны асуултанд хариулъя. Энэ Монгол улсад хагас когс эрчим хүчний техник эдийн засгийн үндэслэл өмнө батгажсэн түүх хэрэг байдгүй юм билээ. Өмнө нь бол 5 түвш компани нэг удаа 2021 онд тээзүү боловсруулад аж үйлдвэрийн яамаар батлагдж чадаагүй нэг тийм тээзүү байдаг юм билээ. Тэгэхээр Монгол улсад бол одоо сая хагас когс эрчим хүчний тээзүү бол анх удаага батлагдж байгаа нь одоо энэ манай тээзүү байгаа. Энэ тээзүү бол өөрөө 40 мегаваттын цахилгаан станц 600 мянган тонн хагас когс гэж байгаа. Тэгэхээр Улаанбаатар хотын яг сайн таны хэлдгээр иргэдийн одоо ахуйн түвшний хэрэгцээ болно. Бүх уурын зуух болж игэл ойр зуурынхаа одоо энэ утаатай байгаа энэ аймагуудыг хангах гэдэг утгаар 600 мянган тонн гэдэг хүчин чадалтаар техник эдийн засгийн үндэслэл боловсруулагдсан. Тэгээ техник эдийн засгийн үндэслэлийн нүүрсийг бол хөх нүүрс болоо хагас когс болгоход 600-аас 650 градус жигндэг орш. 650 градус жигнэхэд нөгөө хортой бодисууд нь жигнэгдээд ялгараад гарахаар нь тэрийг шатаагаад цахилгаан үйлдвэрлэдэг энэ технологи байд юм байна. Тэгэхээр энэ манай энэ үйлдвэр бол зөвхөн хагас коксны үйлдвэр гэхээс илүү хагас кокс эрчим хүчний үйлдвэр гэж явж байгаа юм. Тэгэхээр энэ үйлдвэр бол дотооддоо бол энэ үйлдвэрийн хэрэгцээнд бол 14 мегаватт нь хэрэглэгдээд 26 мегаватт нь төвийн шугамд холбоно гэдгээр манай тээзүү сайн батлагдсан. Тэгэхээр Улаанбаатар хотын төвийн шугамд цахилгаан холбоно, бас хотын болон ойр орчмын нийт ахуйн түвш болон түвшний хэрэгцээг бүрэн хангана гэдэг эдийн засгийн тооцоотой ийм тээзүү сайн батлагдаад байгаа юм. За яг асуултанд нь тодорхой хариулт та. Нэмэлт 1 минут өгч. Хүний нөөцийн бэлтгэл байгаа мó байна. Хүний нөөцлөр ийм байгаа. Байж. Тэгээ хоёр дахь нь тэр Багнуур үйлдвэр технологийн парк Эрдэнэс үйлдвэр технологийн парк гэдэг яг хэн нь ямар шийдвэрээр яаж хариуцж явах гэж байгаа юм бэ гэдэг дээр яг тодорхой хариулт өгдөг. Нэмэлт 1 минут. За боловсон хүчин дээр бол тантай бас санал нийлж байгаа. Монголд бол ийм үйлдвэр байхгүй учраас энэ төрлийн боловсон хүчин бол аюул дутмаг юм байлээ. Тэгээ бид нар шинжлэх ухааны технологийн их сургууль бол Өөр Монголын энэ чиглэлийн одоо их сургуулиудаа энэ жилээс эхлээд оюутан 2 дээр нэмэх 2 оюутан бэлтгэх хөтөлбөрийг эхлүүлж байгаа. За Мөнхбаатар дарга нь агарын бохирдол Мөнхбаатар. За төлөөлөгчийн асуултанд хариулъя. Нийслэлийн агаар бичиг хурлын тэмцэх газрын дарга Мөнхбаатар. За өнөөдрийн байдлаар нийт 5 түвшээс бол уурын зохнуудад 50 мянган тонн мэдлэгийг бол шигсэн мэдлэгийг бол бид нар зарж борлуулсан байгаа. За ер нь бол цаашдаа бид нар энэ зундаа ер нь Улаанбаатар хотод байгаа 174 ширхэг төрийн өмчөд энэ нам даралтын болон усан халаалтын зохнуудыг бол хийрүү шилжүүлнэ гэдэг ийм төлөвлөгөөтэй бол ажиллаж байна. Хамгийн гол нь одоо хийн халаалтын тариф бол батлагдахыг бол хүлээгээд байж байна. Тэгэхээр ер нь бол энэ өндөр өртөгтэй хагас коксыг бол уурын зохион төлөх нь бол өөрөө жоохон ашиглалтын хувьд ч гэсэн маш их өндөр өртөгтэй байгаа учраас хийрүү шилжүүлээд гол нь засгийн газраас хийний үн тарифыг нэмэхийг одоо хоригдчихсан юм засгийн газрын тогтоол байгаа. Энэ засгийн газрын тогтоолыг одоо нэмж өөрчлөх ийм саналыг бол үндэсний хорон дээр бол бид нэр хүргээлүүдэд ажиллаж байна. За ер нь 80 баяр төлөөч асуултанд ч гэсэн нэмээд хариулчаад бол 5-7 түвшин үйлдвэр бол одоо ойрын жилүүдэд байдгаараа бол байна. Бишээ Мөнхбаатар дарга ийм л юм асуусан шүү дээ. Одоо хамаагүй юм ярьчихаар болохгүй болчиход. Энэ тендер зарлж хагас коксыг авсан юм уу? Шууд гэрээлж авсан юм уу? Энэ жил яах юм бэ гэсэн асуултанд л асуусан. За ойлголоо. Өнгөрсөн жилийн хагас коксыг бол бид нар 306 мянган тонныг олон улсын тендер зарлж бол авсан. Төрийн болон орон нутгийн одоо
өмчөр ажил үйлчилгээ бараа худалдан авах хуулийн дагуу бол энэ үнийн дүн нь бол олон улсын тендер зарлахаар бол ийм үнийн дүнтэй байгаа. Энэ дундаа ч гэсэн бид нэр тендерийг зарлана. Энэ хуулийнхаа дагуу явна. Тэгвэл даваад л даргын хэлсэнчлэн бид нар бол дотоодын одоо үйлдвэрлэгч аж ахуйн нэгжүүдэд бол давуу байдал олгохоор бол одоо төслийг нь бэлдээд ажлын даалгаврыг 5-7 төвш компанид бэлдээд ажиллаж байна. Тодруулж асууя Батцэрэг төлөөлөгч. Би хэдийн юмдээ тодруулалт яг тодорхой авъя гэсэн шүү дээ. Нэгдүгээрт нь энэ төслийг хэрэгжүүлэхээр яг аль нэг газараас шийдвэр өгсөн юм уу? Та түрүүн хэллээ шүү дээ. Багнуурын үйлдвэр технологийн паркын боловсруулсан нүүрс химийн тэзүүг Эрдэнэс үйлдвэр технологийн парк хэрэгжүүлэх гээд байгаа юм уу? Эсвэл та боловсруулсан тэзүүгээ өөрөөр хэрэгжүүлэх гээд байгаа юм уу? Энэ дээр ямар шийдвэр байгаа? Хоёр дахь юм нь болоод ирэхээр би дахиад тодруулъя. Ийм давхцсан хоёр тэзүү байхгүй зөвхөн нэг л тэзүү анх удаага батлуулсан байна гэж ойлголоо. Энийг та дахиад яагаад гараа. Гуравт нь би дахиад худалдаа авалтан дээр өмнө нь дотоодын аж ахуй нэгжийг оруулахгүйгээр зөвхөн олон улсын тендер зарласан юм байна. Энэ жил дотоодын аж ахуй нэгжийг оролцуулаад давуу эрх олгосон хөх нүрс нийлүүлэх ийм тендер зарлах гэж байгаа юм уу? За, Багнуур үйлдвэр технологийн парк. Төлөөлөгчийн асуулт нэмэлтээр хариулъя. Хуулиараа бол олон улсын тендер дотоодын аж ахуйн нэгжүүдэд нэр оролцох бүрэн эрх нь бол байгаа. Хамгийн гонц зүйл нь болохоор юу гэхээр тендерийн хуулийн дээр зааснараа мөнгөн үнэн дүнгээс шалтгаалаад олон улсыг зарлах уу, дотоодын зарлах уу гэдгийг шийдэж байгаа. Олон улсын тендер зарсан тохиолдолд дотоодын аж ахуйн нэгжүүдийг хасна гэдэг ойлголт байхгүй. Тэднээсийн оролцох бүрэн эрх нь бол нээлттэй байгаа. За, Багнуур үйлдвэр энэ төслийг Багнуур үйлдвэр технологи паркийн зохицуулагч ажиллаа. Батцэрэг төлөөлөгчийн асуултанд хариулъя. Энэ төслийг Эрдэнэс үйлдвэр технологийн парк компани хэрэгжүүлнэ. Энэ төслийг хэрэгжүүлэх ямар шийдвэр байгаа вэ гэвэл Монгол Улсын засгийн газрын 25 оны 1-р сарын 14-ний 20-р тогтоол байгаа. Мөн Монгол Улсын ерөнхий сайдын 2 захирамж байгаа. Одоо энэ нүүрс химийн зохицлоор болон хагас когсны үйлдвэрийн сая бас таны өмнөх асуултанд дутуу хариулсан байна. Хөрөнгө оруулалтын асуудал нь ямар хувьдраар явах вэ? Энэ төслийг яаж явуулах вэ гэдэг дээр Монгол Улсын ерөнхий сайдын байгуулсан ажлын хэсэг ажиллаж байгаа. Дамжин нэм сайд ахалж байгаа. Тэзүүг нь бол Эрдэнэс үйлдвэр технологийн парк боловсруулаад сайн батлуулсан. Би бол Эрдэнэс үйлдвэр технологийн паркын дотроо ингээд ийм салбар нэгжтэй Багнуур үйлдвэр технологийн парк, Дархан парк, Эрдэнэ парк явдаг байхгүй бид нар дотроо нөгөө паркийн нэгжээр ажилладаг компани учраас тэгэхээр энэ бол Эрдэнэс үйлдвэр технологийн парк дээр бүх юм явна.